Сайн байцгаана үзэгчдээ. Нэгэн шинэ өглөөг бидэнтэй хамт өгтөж байгаа. Үзэгч та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргээд кофе юу цай нэвтрүүлгээ эхэлж байна. Өнөөдрийн нэвтрүүлгийг сэтгүүлч Гэрэл Цэцэг Ариун Төгсөөр хөтлөг үзэгч та бүхэндээ хүргэх болно. За сайн байцгаана үзэгчдээ, та бүхэнд гэгийн тунгалаг шинэ өглөөний мэндийг хүргэе. Өнөө өглөө өчигдөр шөнө цас орчихсон. За хот маань бас утаа байхдаа их сайхан өглөө байна. Тэгээ энэ сайхан өглөө бас Монгол Японы залуучуудын хамтын ажиллагааг дэмжих төвийн ажилтнуудыг бид нар бас кофе цай нэвтрүүлгийнхаа хойморт урьсан байгаа. Та бүхэн шинэ өглөөний мэндийг хүргэе. Танаас энэ өдрийн мэндийг хүргэе. За энэ төвийн маань гүйцэтгэх захиралж явцсан тулан менежер Мөнгөн Шагаан нар манай өнөөдрийн нэвтрүүлэгт оролцох юм. За энэ хоёр маань ер нь Монгол Японы хамтын ажиллагаа залуучуудын үйл ажиллагааг дэмжихийн төлөө юу хийж байгаа талаараа зам удалгүй бас хэрэгжиж байгаа шинэ төслийнхаа талаар танилцуулах болно тийм ээ. За манай нэвтрүүлгийн хамгийн ихний асуулт маань уламжлалт басан асуулт байдаг. Энэ өглөө та бүхэн кофе уух уу, цай уух уу? За мөн Vitafit компани 3.5% тослогтой өглөөсөө бас ууж болно. Энэ 3 сонголттой энэ өглөө. За өглөөсөө нээс нь ууж үзье. За таны цай ууя. 3 хувилбартай гэдэг. За ингээд Монгол Японы залуучуудын хамтын ажиллагааг дэмжих төвийнхээ талаар эхлээд танилцуулаач ээ. Үзэгчид манаас ямар төв юм болоо, хэдийнээс үйл ажиллагаа эрхэлж байгаа. За мөн та бүхний ажлын арга туршлага тийм ээ, ажилласан хугацааг сонирхол шүү дээ. Тэндээс л яриагаа эхлэе гэж бодож байна. За манай байгууллагын хувьд болохоор одоо хамгийн анх 2004 онд Японы улсын Асаги сонины одоо санаачлал дэмжлэгээр анх байгуулагдсан төрөмс байгууллага байна. Тэгээд ер нь бол хамгийн анх байгуулагдсан зорилго маань болохоор Монгол Японыхан харилцааг хөгжүүлэх, Монголынхан одоо Японы улсад сурч хөдөлмөрлөе гэсэн залуучуудаа дэмжих зорилгоор анх байгуулагдсан тийм байгууллага байгаа юм. Одоо тэгээд үйл ажиллагааны маань чиглэл маань ерөнхийдөө Японы улс одоо Асаги сонины одоо нөгөө дөрвөн том хэвлэлийнх нь нэг нь л дээ. Тэр Асаги сонины тэтгэлгээр Японы улсад оюутан залуучуудаа сургах, за бас мөн адилхан одоо хувийн зардлаар сургах, Японы одоо хэл соёл заншил сурах гэсэн оюутан залуусаа дэмжиж одоо сургалт явуулах гэсэн үйл ажиллагаа одоо гол чиглэл болгож явуулж байна да. Өөр дэлгэрүүлж танилцуулах зүйл юу? Ер нь манайх Асаги сонины эзэдийн одоо сонин борлуулагчдын эзэдийн санаачлагаар бол анх үүсгэн байгуулагдсан. Тэгээ ер нь Асаги сонин маань ер нь Японд бол бас нэлээд том хэвлэлийн нэгтэй орно. Мөн одоо өдөрт өглөө өдөр гэсэн 2 удаа тийм хэвлэл гаргадаг. Тэгээ нийтдээ өдөрт 10 сая орчим сонин хэвлэн гаргадаг. Одоо тэр сониныг одоо тэр үзэгчдэд одоо уншигчдаа түгээдэг тийм том байгууллага байна. Яхахгүй Асаги сонин бол Японд төдийгүй дэлхийд алдартай томоохон хэвлэлийн байгууллага шүү дээ. Тэгээ та бүхний ярианаас Асаги сонины нэрмж тэтгэлэг гэсэн үг бас сонслоо. Тэгээ яг ямар журмарын тэтгэлэг хөтөлбөрийг одоо явуулах хэвээр Монголоос оюутан залуучуудыг яаж сонгон шалгаруулж авдгийг, за мөн бүртгэлд хамрагдахыг хүсэгчдэд тавигдж байгаа шаардлага, ер нь яагаад бас та нар Асаги сонинтой холбогдсон бэ? Тэр талаар танилцуулаач. За одоо манайх анх Асаги сонины тэтгэлэг хөтөлбөр маань одоо 2004 онд анхны хүүхдүүдэд шалгаруулж эзэлтэй аваад тэгээ 2005 онд анхны хүүхдүүд маань явсан. Тэгээд түүнээс хойш одоо нийтдээ 85 оюутан одоо энэ хөтөлбөрт ингээ хамрагдаад ингээ явж байна. За тэгээд одоо 10 дахь эзэлтийн хүүхдүүдийг бид шалгаруулж аваад урьдчилсан сургалтанд ингээд сургаад тэгээ би яг хариуцсан явж байгаа. За тэгээд одоо дараагийн 11 дахь оюутнуудаа одоо биднээс ингээд шалгаруулж авах гад одоо өчигдрөөс одоо манай бүртгэл эхэлсэн байгаа. Тэгээ бүртгэл маань зөвхөн одоо Японы хэл дээр анкет бүглэх гэдэг одоо энэ дээрээс эхэлж байгаа. За тэгээд ер нь бол манай Асаги сонин маань бол сонины гол агуулга маань очоод Асаги сонин тараанга Японы хэлний сургууль 2 жил явах гэсэн. Тийм 2 жилийн гэрээтэй явна гэсэн үг. За тэгээд Асаги сонин тараах маань болохоор яг үүрээр одоо эзэндээ очих ёстой. Тэгээд үүрээр эрт босч одоо маш одоо биеийн тамираа хичээлэн ч гэдэг юм уу. Бас ер нь бие бас чангарна, ер нь эрүүл мэнд бас сайн. Тэгээд одоо хичээлдээ өглөө нас явна. Ер нь бол нойрон цэрэг, ер нь бол жоохон эхлээд очиход хэцүү байсан л да ер нь. Тэр нь дасаад ирэхээр гайгүй болчдөг. Яг хүүхд маань очиод одоо зөвхөн одоо аав ээжийнхэн үрдээсээ хүүхд маань одоо гинт гадаад улсад гараад бүх одоо өөрийнхөө хоол унд хуцсанаар гэр орноо цэвэрлэх, дээр нь одоо хичээлдээ явах, ажил хийх бүх юм өөрөө бие дааж хийж байгаа учраас одоо бие хүний хувьд ч гэсэн санхүүгийн хувьд ч гэсэн одоо бие даана гэсэн үг. Тэгээд 2 жилийн дараа бол нэг нийгэмд ажилд гараад явсан ч гэсэн бэлэн
ийм боловсрсан тийм боловсруучсан болсноо л гэж би боддөө шүү дээ. Өнгө шагаа манай Асаки сан ингээд яриад өөрөө бас энэ тэтгэлэг хөтөлбөрт хамрагдсан ийм залуу байгаа. Тэгээд бас өшөө асууж сонирхох зүйл байгаа. Тэгээд энэ хөтөлбөрт маань ямар одоо шалгуурт тэнцэн оюутан сурагчдыг бүрдэх вэ? Оюутан уу, сурагч нь насны хувьд тэгээд та бүхний тавьж байгаа шалгуурууд юу байгаа вэ? Ерөнхийдөө бол яг хуу энэ хэлсэлт одоо манайх энэ жил одоо 11 дэх хэлсэлтэй авах гээд одоо энэ 5 хүнд ингээд танд яасан байгаа л да. Тэгээд ер нь одоо Япон хэл сурж байгаа, Япон хэлийг одоо гол мэргэжлийн болгож сурж байгаа ихтэй сургуулиудаар одоо заран гаргаад өмнө бол явцдаг байлаа. Тэгээд тэр маань юу гэсэн үг вэ гэхээр Япон хэлний одоо заавал мэдлэгтэй эхлээд одоо заавал нэлээд тийм гүнзгий мэдлэгтэй гэсэн шаардлага одоо тавьж исэн. Тэгээд энэ жилээс болохоор яг одоо бүр зөвхөн одоо манайхаас биш юм байна тийм ээ. Япон улсын одоо цагаачлалынхаа албанд хуулинд нь өөрчлөлт ороод тэгээд ерөнхийдөө хувийн зардлаарч бай, тэтгэлгээрч бай явсан явах оюутнууд маань Монгол улстай Япон хэлний түвшин тогтоох шалгалт одоо J тест гэж шалгалт байдаг. За бас Монгол Японд улс явуулдаг Япон хэлний түвшин тогтоох шалгалт гэдэг. Тэдгээрийн одоо хамгийн доод зэргийг авахгүй болохгүй гэсэн шалгуурыг тавиад гал да. Энэ маань одоо мөн ялгаагүй Асаки сони тэтгэлэгт энэ хөтөлбөрт маань гэсэн ялгаагүй одоо тусгагдаад явна. Тэгэхээр та бол ямар ч байсан тэр одоо манай хөтөлбөрт хамрагдангаа тэр одоо шалгалтыг өгч одоо тэнцэх ёстой. За тэгээд насны хувьд 20-оос 26 насны гэж заасан байгаа. Очоод нөгөө оюутан маань ажиллангаа суралцах гэдэг утгаараа бас яг бас жоохон насны явцсан бол бас болохгүй байна шүү дээ тийм ээ. Тэгээд Япон хэлний одоо суур боловсралтай. Тэгээд 12 жилийн боловсралтай гэсэн шалгуурыг үндсэн шалгуур болгож тавьж байгаа юм. Би бас урд нь сонсч ирсэн юм аа. Танаа зарыг сонсч ирсэн л та. Асаки сони тэтгэлэг хөтөлбөрийн эрэгтэй сурагчдын бүртгэл эхэллээ гэсэн. Бас ингээд эрэгтэй эмэгтэйгээ тусдаа явуулсан юм уу? Тэгээ энэ маань болохоор яг хуу ерөнхийдөө бол эрэгтэй оюутан л одоо дагнж явуулж байна л да. Эмэгтэй оюутан манай Асаки сони шугамар энэ жилийн 2 оюутан авсан. Тэр 2 оюутан маань бэлтгэгдээд явж байгаа юм. Энэ дээр яг манай одоо Монголын эмэгтэйчүүд ч ил тод нээлттэй улсуудчууд яахлаараа эмэгтэйчүүдийг яалгадын нийтрээд гэсэн бас санал гомдлын ирдэг л дээ. Тэр маань болохоор яг зөвлөдөө. Гэхдээ энэ маань яалтчгүй очиод нөгөө ажиллангаа суралцах тогтолцоо тийм ээ. Бас нөгөө биеийн хүч нэлээд шаардсан, төвчээр одоо нэлээд шаардсан тийм ажил учраас бас эмэгтэйчүүдийн одоо энэ жил одоо зөвхөн туршилтын журмаар тийм ээ 2 эмэгтэй оюутан авсан байгаа. Тэгээ энэ маань амжилттай болоод хэрэгжээд тэр 2 маань амжилттай сайхан суралцаад ирэх юм бол одоо дараагийнхын оюутнуудын бас явах үе таалгыг нээж өгөх юм байна. Энэ жил хамрагч байгаа оюутнуудын тоо хязгаартай байгаа юу? Тэгээд магадгүй бас тэтгэлэгт хөтөлбөрт суралцсан шүү дээ. Одоо эхлээд бүртгүүлсэн хүмүүс ямар нэг шалгуурт тэнцээд дээр нэмээд хувийн зардлаа суралцахыг хүсэж бас Асаки сонинд магадгүй тийм ээ Японд авах хугацаанд ажиллахыг хүссэн тийм оюутан залуучууд та бүхэн яаж хандаж байгаа? Нээлттэй юу боломж? Хувийн зардлаа сурахыг хүсэж байгаа оюутнуудад? Ер нь бол манай хувийн зардлаар суралцах оюутнууд бол ер нь бас нээлттэй. Ер нь бид одоо Японы явж сурмаар энэ одоо яах вэ гэж биднээс зөвлөгөө авах ирдیں۔ Биднээс бол маш хүлээж аваад одоо биднээс үнэгүй зөвлөгөө өгдөг. Тэгээ ер нь манайх одоо Японд Йокохама хотод одоо яг Токиогийн хажууд байдаг тийм том Йокохама хотод Иватаны цогцлбортой бол биднээс бол нэгт холбоотой ажилладаг. Тэгээ Иватаны цогцлбортойгоо биднээс одоо ийм хөвгт ирсэн байна. Энэ хөвгтийн одоо явах тийм боломж нь хэрэг бүрдсэн байна гэж биднээс бас маш их зөвлөгөө авч ингэж хоорондоо нэгт ажилладаг. Тэгээ манай ер нь шугамар бол одоо хувийн зардлаар бол нэг 10-аад оюутан бол явцсан байгаа. Тэгээ ер нь манай одоо өв тал бол одоо энэ дээр бол маш нээлттэй. Магадгүй за заавчлаг тэгээд яг уу янз бүрийн лото улсууд янз бүрийн сургуульд явахсан гэсэн нэг сургуулийн зөвхөн нэг хай бариад ороод ирэх юм тийм улсууд байдаг л да. Аль эсвэл одоо бүр огт шаардлагагүй бичиг баримт бүрдүүлсэн ч гэдэг юм уу те. Тэр талаар нь бид нэр одоо яг сургуулийнхан одоо тэр сайт руу ороод бүр нээлттэй зөвлөө яг энэ бичиг баримт чи хэрэггүй маань эн чинь хэрэгтэй юм байна гэдэг гэх мэт одоо бүрдүүлэлт тал дээр нь бас туслах тийм ээ. Очоод одоо аль хавьд байдгийн ажлын холбооц хэр байдгийн гэх зэрэгтэй мэдээллийг бол манайх нээлттэй өгдөг байгаа. Тэгээ манай энэ одоо явуулж байгаа энэ сургуулийн хувьд болохоор энэ бүр одоо нэг цэцэрлийнхэн наснаас нь ахуулаад ингээд шаталтай ингээд хүүхдийг одоо хөгжүүлдэг тийм цогцлбор сургууль байгаа юм. Тэрний Япон хэлнийх нь ингээд одоо манай шумаар явуулд юм аа.
Энэ миний зүгээр л хамгийн энгийн ойлгосноор Асахи сонины тэтгэлэг төлбөрт Монгол оюутнуудыг аваад Японд авах хугацаанд нь Асахи сонины газарт ажиллах тийм ээ. Өглөөний сонин хамгийн түрүү эзэнт нь хөргөж өгөхөөр бас цагийн ажил гэж хэлж болохоос энэ ажлаар хангаад хажууд нь суралцах юм байна шүү дээ. Ерөөсөө л энэ зорилгоор оюутнуудыг бүртгэж байгаа юм байна. Тэгээ мөнгөн шага манай Асахи сонин гэдээс ер нь манай Асахи сониныхаа талаар илүү сайхан онцлохгүй юу. Өөрөө бас хэдэн онд энэ тэтгэлэг төлбөрт хамрагдаж байв. Ер нь Японд байх хугацаанд амжиргааны зардал гэл ер нь өндөр байдаг шүү дээ. Тэгээд өөрийн чинь амьдарч ажиллаж явах хугацаанд ер нь ямар байсан бэ? Тэр талаар сайхан сонирхолтой яриач. Тийм би 2005 онд анх Асахи сонины тэтгэлэг төлбөрт бүртгүүлээ шалгалт өгсөн. Ер нь шалгалт бол бас маш олон шалгалт авч гарсан л да. Маш олон эхлээд бичгийн шалгалт өгөөд дараа нь дахиж ярилцлагын шалгалт өгөөд тэрийн дараа дахин ярилцлагын шалгалт өгөөд гэх юм шиг л ер нь бүх зүйл бол Японы хэл дээр бол явагдсан. За тэгээд эцсийн шалгуултын дараа бас бичиг баримтын бүрдүүлэлт гэж бас зөндөө юм болсон бас Японоос чих нарийн штэ бас засгийн газар нь. За тэгээд явсан хойноо очоод одоо 2006 онд яах очсон. Тэгээд 6 оны 3 сарын сүүлээр очсон. Тэгээд ер нь Японы хичээлийн шинэ жил бол 4 сарын 1-ээс эхэлдэг. За тэгээд тэрэндээ сургуульд очоод тэгээд сурангаа эхэлж Асахи сонинг тарааж эхэлсэн. Өглөө 9 тосно гэдэг бол бас нойр солигддог хүн чинь тий маш хүнд байсан. Хидэд босгоо. Ер нь 2:30 40-гээд босдог байсан да. Тэгээд ажил бол 3 цагаас эхэлнэ. За тэгээд 3 цагаас эхлээл нүдэн ухаал босоод тэгэл сонингоо одоо ингээд моциклэн дээр ачна. Одоо биднес чи очиад бас моциклийн шалгалт өгнө шүү дээ. Дөрмийн шалгалт өгөө тэгээд тэнцээд моцикл унна. Тэгээд тэрэн дээр одоо сонингоо ачаад тэгээд айлуудаар тарааж явна. За тэгээд айлуудаас цээжлэн. За нэг 250 айлд одоо сонин тарна гэсэн. Тэгээд тэрийгээ цээжлэн гээд бас эхлээд очихд бол жоохон шамтрах тал бол бас гарсан. Бараг л өдөр болго уйлж исэн. Тэгээд яг хуу дасаад ирэхээр яг хуу би тэгээ энд ирсэн ёстой болсон байна. Одоо бас өөрийгөө бахархах зүйлтэй одоо биений даваа гарчлаа ч гэдэг юм уу те. Бас тийм зүйл. Тэгээ мөн одоо 2 жилийн хугацаанд Японы сургуулийн хотод үнэхээр Японд орчинд нь очиод одоо Япон багш нараар ингээд заалах бол шал ондоо. Одоо Японы одоо тэр хамгийн дээд түвшин болох 1-р түвшинг бол миний хувьд бол 1 жилийн дотор л авсан. Тэгээд одоо дараа нь ингээд 2 жил сурсныхаа дараагаар магистрийн зэрэгт хамгаалахаар одоо сургуульд орсон. Одоо Мусашино дээд сургууль гэж байдیں۔ За тэгээд ер нь ингээд сургуульд ороход бол одоо би ганцаараа одоо ингээд өөрөө хайгаал ингээд сургууль руу гүгээд байхгүй. Одоо тэр Японы сургуулийн багш нар маань болоор одоо надад одоо чамны таарсан ийм мэрэгчлээ ийм сургууль байна гэж бол маш их гоё зөвлөгөө өгдөг. Цаг гаргаж өгдөг. Тэгээ ер нь ингээд за ингээ өөрхийн дуртай сургуулаа сонгоод одоо би энэ шалгалтанд бэлтмээр байна гэхэд одоо тэр шалгалтанд нас бэлдэж өгдөг багш нар. Одоо ингээд магистр бол мэдээж эхлээд бол одоо төлөвлөгөө тий юу судлах бай, судалгааны төлөвлөгөөгөө би чинь тэр юм уу Японы хэл дээр чинь бүх юм Японы хэл дээр чинь тэр одоо энийг бол багш нартаа шалгуулж тэнцхийн тулд одоо бүх одоо хүчээд ажиллана гэдэг шиг. Тэгээ явна гэсэн үг. За тэгээд ер нь ингээд харж ахт чинь ингээд зарим хүүхдүүд надаас асуудаг байхгүй юу? Ингээд Японы хот одоо очиод би одоо Монгол бакалавр төгссөн байна. Япон одоо шууд яваа шууд магистрт ормоор гэдэг байхгүй юу? Энэ бол арай боломжгүй. Очиж одоо хилээ сайн мэдчихэж одоо тэр магистр гэдэг зүйлийг одоо очиж хамгаалахгүй бол одоо нэг багш маань одоо чи ийм ном уншаад ирэл ийм 100 3 4 ном өгч чинь одоо тэрийг хэл мэдгүй юм бол одоо уншиж чадахгүй шүү дээ тий. Эхний хэлжиндээс бусад одоо явж байгаа хүсэж байгаа хүмүүс бод тэгэхээр хэлээ бол одоо маш сайн сайжруулж явах хэрэгтэй шүү гэдэг бас үлмөрөө. Тэгээ одоо байх хугацаанд мэдээж эрүүл мэндийн даатгал тийм ээ бусад даатгалууд бас хамрагддаг бах тий. Тийм эрүүл мэндийн даатгал бол үнэхээр одоо сар болгон яг хуу тухайн өөрийн амьдарч байгаа дүүргээс шалтгаалаад янз бүр өгдөө. Яг ойролцоогоор 1300 хавцаа төлдөг. Тэгээ эрүүл мэндийн даатгал бол хувийн эмнэлэг ч гэсэн хамрагддаг. Шүтний эмнэлэг хүртэл хамрагддаг. Тэр нь өөрөө бол эмнэлэгт очиод одоо эмнэлгийн бүх зардлынхаа 30% л өөрөө гаргана гэсэн. 70% нь бол улсаас гаргана гэсэн үг. Энэ бас тийм тогтолцоо нь аюул сайхан. Нэг ханиад жоох ингээл ханиалыг шууд эмнэлэг рүү гүйдэг. Зүгээр аптект очиод одоо ингээд эм авахаас илүү эмнэлэгт очиод яг өөртөө тохирсон эмээ худалдаж авах нь баг илүү хямд тусдаг. Бас илүү хурдан идэгдэг юм ханиад.